우능, 우능, 머딧, 머딧, 댐쥐르테 미데미데릭 MGL 라디오 탄드 가드르데레슨 쇼르카 후르근 MGL 라디오 미데 сайн байцгаана уу? MJL радио та бүхэнд 2013 оны 10 сарын 15-ны энэ цагийн мэдээг хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Эхтэй сургуулийн шилдэг оюутнуудад илтгэл 50. Дайн дэлхийн нэр төрөө эрхэмлэх өдөр маргааш буюу энэ сарын 16-ны өдөр тохиож байгаа билээ. Энэ өдрийг тохиолдуулан Их таймны Ноблийн шагналт багийн гишүүн Орлох, Зориг сангийн гүйцэтгэх захирал Бадрун, соёл спорт аялал жуулчлалын яамны сайд Оюн Гэрэлнар, ерөнхий боловсролын сургуулийн сурагчид, эхтэй сургуулийн шилдэг оюутнуудад нэр төрөө эрхэмлэхийн ач холбогдол амжилтанд хэрхэн хүрэх талаар илтгэл тавих юм байна. Дараагийн мэдээ. Өршөөлийн аян зарлжээ. Гадаадын иргэн харьяатын асуудал эрхлэх газраас Монгол улсын нутаг дэвсгэрт хуульбусаар оршин сууж бай, гадаадын иргэдийг илрүүлэх, зөрчлийг арилгах, бүртгэл судалгаанд хамруулах зорилгоор өнөөдрөөс өршөөлийн аяныг зарлалаа. Уг арга хэмжээнд хамрагдсан гадаадын иргэдийг гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хууль заасны дагуу торгуулийн арга хэмжээг авч Монгол улсад орох эрхийг нь хязгаарлахгүйгээр тус улсаас гаргах бөгөөд энэхүү аян нь энэ сарын 25-ны өдрөөр дуусгарах болох юм байна. Дараагийн мэдээ. 2-р ээлжийн цэрэг датлаг баасан гарагт эхлэнэ. Нийслэлийн засаг даргын 2013 оны 2-р ээлжийн цэрэг халах датаг ажлыг зохион байгуулах тухай А-гийн 872 тоот захирамжийн дагуу нийслэлийн хэмжээнд цэргийн жинхэнэ алба хаах хугацаа дуусч бэлтгэлээр хангагдсан байлдагч төрүүчийг хүлээн авах ажил өнөөдрөөс 17-ныг дуустал үргэлжлэнэ. Харин цэргийн жинхэнэ албанд иргэдийг татах, гэрээ цэрэг дэлсүүлэх ажлыг 10-р сарын 18-наас 20-ны өдрүүдэд зохион байгуулах юм. Нийслэлийн хэмжээнд цэргийн жинхэнэ албаны татлагыг нийслэлийн засаг даргын тамгын газрын дарга гэрэл чулуунаар ахлуулсан цэрэг татлагын товчоо зохион байгуулж байгаа бөгөөд дүүрэг бүр дээр товчоо байгуулан ажиллаж байгаа ба нийслэлийн засаг даргын захирамжийн дагуу цэргийн жинхэнэ албаны хугацаа дуусаж бэлтгэлээр халагдан ирж байгаа цэргийн үрэгтнүүдийг хүлээн авч ажлын байраар хангах, төрөл бүрийн сургалтанд хамруулах талаар зохион байгуулалтын арга хэмжээг хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа гэж нийслэлийн хэрэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс мэдээллээ. Дараагийн мэдээ. Улаанбаатар Ундаг дууган замтай болно. Өнөөдөр Монголын иргэний нийгэм залуучуудын байгууллагын төлөөллөлд ундаг дугуйтай Улаанбаатар төслийн талаар сэтгүүлчдэд мэдээлэл хийлээ. Төслийг 3 жилийн хугацаанд Монголын залуучуудын холбоо, нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газар, Монголын авц замчин залуучуудын холбоо, Монголын дугуйн холбоо зэрэг байгууллагууд хамтран хэрэгжүүлэх юм. Энэ төслийн хүрээнд нийслэлд нийт 143.7 км ундаг дугуйн зам, 99 дугуйн зогсоол тавигдахаар төлөвлөсөн байна. Дараагийн мэдээ. 18 цагт амралт зугаалгын бүс байгуулна. Нийслэлийн засаг дарга туул дунд голын эрэг дагуу амралт зугаалгын бүс байгуулах тухай А-гийн 942 тоот захирамж гаргажээ. Захирамжаар туул дунд голын эрэг дагуу нийт 18 байршилд амралт зугаалгын бүс байгуулах бөгөөд эдгээр газрыг Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанд эзэмшүүлэх эрх олгохоор болжээ. Эхний ээлжинд төлөвлөсөн амралт зугаалгын бус болох 18 байршилд нийслэлийн засаг даргын А-гийн 584 тоот захирамжийн дагуу архгүй цэнгээний газар байгуулах бөгөөд 18 цэгийн 4 нь дунд гол, 14 нь туул гол дагуу байрших юм байна. Дараагийн мэдээ. Цагдаагийн ерхий газрын тусгай хилцсэн ажилтнууд нэг нэгээ зодож хүнд гинтээжээ. Цагдаагийн ерхий газрын тусгай хилцсэн ажилтнууд өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт нэг нэгэ зодож хүнд гинтээсэн хэрэг гарчээ. Тус хилцсэн эрх бүхий нэгэн албан тушаалтнаа өөр 2-3 хүнтэй хамтарч нэг алба хаагчаа хэвтэрт ортол нь зодсон бөгөөд
хохирогчийн биеийн байдал тааруу байгаа ба одоогоор гэмтэл согөх судлалын үндэсний төвийн тарих нуруу нугасны тасагт хэвтэн эмчилүүлж байгаа ч хэргийг улсын ерөнхий прокурорын дэргэдэх мөрдөн байцаах албан шалгаж эхэлсэн байна. Дараагийн мэдээ. Хоёр Вьетнам иргэнийг цагдаагийн байгууллагад шилжүүлжээ. Шудрах өсөлтөн хэрэглэгчийн төлөө газар дүүргийн засаг даргын тамгын газартай хамтран нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа Вьетнам ац засрын газруудад гүйцэтгэлийн хяналт шалгалт явуулж байгаа билээ. Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрт байрлах 23 засрын газар шалгалт хийсэн бөгөөд шалгалтаар засвар үйлчилгээнийхээ ажлын тарифыг хэрэглэгчдэд ойлгомжтой ээлт тод байрлуулах хийсэн засвартаа баталгааны хуудас олгож байх талаар өмнө нь өгөгдсөн албан шаардлагын билээлт хангалтгүй байгаа нь тогтогдсон байна. Энгэснээр дөрвөн засрын газрын үйл ажиллагааг түр зогсоож бичиг баримтын зөрчилтөй хоёр Вьетнам иргэнийг цагдаагийн байгууллагад шилжүүлж зөрчилтөй байсан компаниудад хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах тухай хуулийн 21-р зүйлийн 21-1 дэх хэсэг зааснаар нийт 1,728,000 төгрөгийн торгууль ногдуулжээ. Бусад дүүргийн засаг дарганарт тухайн нутаг дэвсгэртээ үйл ажиллагаа явуулж байгаа автомашин засрын газруудад үзлэг шалгалт хийж холбогдох арга хэмжээг авч хамтран ажиллах талаар албан тоот хүргүүлсэн байна. Солонгос мэдээ. Хойд солонгосчууд хөрөнгө оруулалтын хилцээрээс татгалзжээ. Өмнөд Солонгос улсын зүгээс Өмнөд болон Хойд Солонгос улсууд хамтран худалдааны чөлөөт бус Кэсон Кутанд дахин хөрөнгө оруулалт хийх хамар хүрээ үйл ажиллагаа ажиллах үйлдвэрүүдийн тоог нэмэгдүүлэх талаар харилцан тогтолцохоор ирэх 10-р сарын 31-нд хоёр талын хөрөнгө оруулалтын хилцээр хийх тухай Хойд Солонгосын талд өнгөрсөн 11-ний өдөр мэдгдсэн ажээ. Гэвч уг саналыг хүлээн авсан Хойд Солонгосын тал одоогийн нөхцөл байдал худалдааны чөлөөт бүсэд нэмэлт хөрөнгө оруулалт хийх ямар нэгэн бололцоо байхгүй тул хөрөнгө оруулалтын хилцээ хийх боломжгүй гэсэн хариуг өнөөдөр өглөө гэж хоёр Солонгосыг нэгтгэх яамнаас мэдээллээ. Одоогийн байдлаар худалдааны чөлөөт бүсийн үйл ажиллагаа хэвэн явагдаж байгаа ч дээрх хилцээр зөвхөн Өмнөд Солонгос улс бус, Хятад, Оросын холбооны улс, Европын холбооны улсууд оролцохоор төлөвлөгдөж байсан юм. Хойд Солонгос улс өнгөрсөн 9 сард болох байсан хоёр Солонгосын тусгаарлагдсан гэр бүлүүдийн уулзалт цуцалж байсан бол одоо хөрөнгө оруулалтын хилцээрийг цуцалж ойлгомжгүй байдал гаргаж байгааг ямар нэгэн байдлаар тайлбарлах боломжгүй байна гэж тус яамнаас мэдээлсэн байна. Дараагийн мэдээ. Архитект бие хорлох байдал руу түлхэж байна. Өнгөрсөн жил тос улсад 14,160 хүн амиа хорлон нас барсан ба энэ нь Солонгос улсын 100,000 иргэн дотмын 28 нь өөрсдийн сайн дураар энэ хорвоог орхидог гэсэн үг юм. Өндөр хөгжилтэй орнуудад 100,000 иргэн дотомд оногдох амиа хорлолт 12.5 гэж тооцвол Солонгос улсын иргэд дунд амиа хорлох явдал түүнээс 2 дахин их байгаа ч. 2007-2009 онуудад амиа хорлосон нийт 426 иргэний эрэгтэйчүүдийн 42.7%, эмэгтэйчүүдийн 54.4% нь цосон доторх архитан согтууруулах хундааны хэмжээ 100.5 байсан байна. Өөрөөр хэлбэл амиа хорлох явдалд архитан согтуурал ихээхэн нөлөөлж, тэд агшин зуурын сэтгэлийн хямралдаа хөдлөгдөн хүсээгүйгээр амиа хорлодог байна. Тиймээс архитан согтууруулах хундааны хэрэглээг багасгаж, сэтгэл санааны хямралд орж байгаа иргэдийг архихгүйгээр уг хямралаас гарах төрөл бүрийн биеийн тамир, спорт, урлагийн арга хэмжээ дугуйланд хамруулах боломж олгох талаар ажиллана гэж Солонгосын эрүүл мэндийн яамнаас мэдээлжээ. Дараагийн мэдээ. Япончууд Доктуарлийн эргэн тойронд далайн ургамал амьтдын судалгааг хийжээ. Япончууд Доктуарлийн эргэн тойронд далайн ургамал амьтдын судалгааг 6 жилийн туршид хийж байсан тухай өнөөдөр илэрхий боллоо. Доктуарл нь Өмнөд Солонгос улсын нутаг дэвсгэр тул түүний эргэн тойронд нэвтрэн орж ирж далайн ургамал амьтдын судалгааг хийхин тулд Солонгос улсаас зөвшөөрөл хүсч энэхүү зөвшөөрөл гарсны дараа Доктуарл дээрх усан цэргийн ангиуд судалгааны тухай мэдээлж тэдний хяналтын доор зөвшөөрсөн хугацаанд судалгаа хийх ёстой байдаг ажээ. Гэтэл 2006 онд Япон улс Япон Солонгосын хооронд байх далайд цөмийн бодисын хог хаягдлыг нууцаар хайсан байж болзошгүй байгаа тул
Доктор Арлийн эргэн тойрон хүртэл далайн усны хамтарсан судалгааг яаралтай хийх хүсэл тавьсан ба яаралтай гэсэн утгаараа Солонгос улсын зөвшөөрлийг авалгүйгээр судалгааны ажлаа эхэлсэн байна. Судалгаанд 2 орны цөмийн бодит судлаачдаас гадна далайн ургамал, амьтад судлаачд Эрдэнэтэд багтаж, 6 жил үргэлжилсэн судалгаагаар Японочууд цөмийн бодис бус харин Доктор Арлийн эргэн тойрон дахь далайг судалж байсан бөгөөд Японы улсын энэхүү үйлдлийг Солонгос улс мэдлгүй 6 жил болсон ажээ. Цагаагаар эмэндээ. Өнөөдөр ихэх нутгаар багавдар үлтэй цас орохгүй, салих баруун өмнө секундэд 5-10 метр, хангах хөвсгөл хинтийн уулхраг нутгаар 1-6 хэм, алтайн өвөр говор 10-15 хэм, бусад нутгаар 6-11 хэм дулаан байна. Улаанбаатар хотод салих баруун өмнө секундэд 4-9 метр, өдөртөө нэмэх 8 хэм, шөнөдөө хасах 7 хэм байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө нэмэх 10 хэм, шөнөдөө хасах 4 хэм байна. Энэ өдөр наар 7 цаг 35 минутанд мандаж 18 цаг 17 минутанд жаргана. Валютын ханши мэдээ. Монгол банкны өнөөдрийн ханшаар 1 Америк долларыг 1668 төгрөгөөр худалдан авч 1702 төгрөгөөр худалдаж байна. Солонгост Корея Exchange Bank 1 Америк долларыг 1050 вонор худалдан авч 1087 вонор худалдаж байна. Та бүхэнд MJL Radio Цикон сайт дээр нийтлэгдсэн мэдээ мэдээллүүдээс танилцууллаа. MJL Radio мэдээний алба харилцах утас Солонгост. Тэгдэл 7819-1941 Монголд 7751-1941 мэдээг уншсан отхон туяа. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг MJL Radio танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. MJL Radio мэдээ.